Angi tukche nirsum maya tawa tamche pambin chere tambin chwe ni tomzu to ko tumde la chansa loo. Se anutri bitnara, shini gichay di khilcha ga. Yaga tige wil burkhun bakshin duuchin sarbal chwein. Tige burkhun bakshin mindilsin, mung burkhun bakshin ota nomin khurdi girgusin. Tige burkhun bakshin nirwand zalarsin iim gurun ota duuchin dahutsin iim sarin. Tige mochosa burkhun bakshin одоо 40 эн сард бол бурхан шинтэй улс орнууд мөн одоо бурхан шинтэй хүмүүс бол өргөн дэлгэр тэмдэглэдэг хой хүмүүс ч гэсэн одоо буйны үйлд шамдаж ном судалдаг за бясалгал хийдэг тэгээд аль чадлаараа одоо өөр өөрийнхөө одоо хийж чадах юм буйны үйлд бол хичээдэг шамддаг ийм сар юм за монголчуудын хувьд ч гэсэн дээр үесээ бас 101 сар бол цагаан хоол иддэг За тэгээ одоо эргэл мөргөлийг сайн хийдэг ингээ сагаад аваа гэж хэлээд бол төвд дүүд бол бас өргөн тэмдэглэдэг юм байжээ. Тийм учраас энэ бол бурханчтай хүн бол одоо жилийн одоо тойрог хугацаанд бол нэгэн сарыг бол одоо буян чиж хичээж өнгөрөөдөг ийм сар юм. За тэгээ сар дотроо бол бас мөн 340 өдрүүдэд буян чичээдэг. Ингээд ерөнхийдөө ердийн хүний хэмжээнд бол ажил амьдралаа бас бурхан шинтэйгаа өөрийнхөө би эрүүл мэндтэй ч гэсэн таарсан байдлаар ингээ зохицуулаад ингээд явж исэн байна. За тэгэхээр энэ бас сар бол бид нар илүү одоо хүч гаргаж илүү одоо буян чамддаг ийм сар юм аа. Яагаад гэвэл дүүчин саруудад дүүчин өдрүүд бол хүний буян бол ихээр нэмэгдэх ээ гэж ингэж үздэгэ. За ингээд бид нар бурхан багшийн хаан одоо магтаалыг ингээд би орчуулаад тайлбарлаад ингээд тав хүн төрөг яа гэж ингэж бодож байна. Учир нь бол бурхан багшийнхаа тухай бас энэ магтаал гарч байгаа номыг энэ төр унших юм бол доторх агуулгын дээр сонсох юм бол сүсэг бишрэл төрөх ийм бас одоо хэрэг тус байх байхаа гэж ингэж бодож байна. За ингээд өнөөдрийг бидний явж үзэж байгаа энэ ном бол гавсам гэдэг ийм ном. Тэгэхээр бурхан багшийн бол олон магтаал байдаг. Ялангуяа Богдзонхуйн одоо альдсан одоо хэд хэдэн бурхан багшийн магтаалууд байдаг. Тэр дотроос бид нэр өнөөдөр энэ гавсан ба гэдэг энэ номыг бол орчуулад ингээд үргэя гэж ингэж бодож байна. За энийг бол би өөрийнхөө багшаар заалгаж орчуулгыг энэ одоо ном үзэж орчуулга үзэж эхэлж явахдаа хөтлүүлж байсан юм ном. Тэгээд энэ яг багшаасаа би анх удаа бичиж авч тэгээд доор нь одоо хадаад ингээд үдчээсэн юм дэвтэр байна. Энэ ингээ хуучин дэвтэр өөр ингээ шаралжчихсан хуудастай дээр үеийн юм. Хуучин дэвтэр тэгээд энэ дээр байдгаараа багштайхан одоо анх үдчээснараа тэмдэглээд тэгээд үнийгээ би хатгалаад явдгийн. За ингээд өнөөдрийнхөө ном эхлэе да. Гавсан бадам бамбууда дисад инжин дүүгээ зөө гүнжи зүгжин норвоо гангийн шаваа зэж яваа сэрүүжүгэ балжээ зэдвээгүү дисай инжи дүндүү мэдвэсэн нямаа Чивэн дандаа салби түг таяа доо динчиг шагж яндаг дагви хаалаа шарвэ саагар нун чүдрүү оно янсуу салбаашин дамбийн ичэр чожи яндынжи сүгнэн мод я салбар агутна дасар бүгэн чүжи шанюшин дагви сэрмүү нянгоан осус зэжиг ижин чадур ончигдэ жунсад дотлоо түгжи жанч тон гэж. За ингээд энэ зөндөө одоо олон шат ингээд хош хош байгаа. Гэхдээ бас тийм ч одоо их урт том ном бишээ. Бид нар баг өнөөдөр нэг удаагийн хангчлаар бараг дуусчихж болно хаа гэж ингэж бодож байна. За ингээд хамгийн ихэнд юу гэж гарч байна гэхэ гавсан бадам бамбууда дисад инжин дүүгээ зөө гүнжи зүгжин ураг хангийн шавга зэж яваа. Дөрвөн ч одоо том тийм тэнгэрүүдийн тухай гарч байгаа юм. Гавсан ба гэдэг бол цамж ээжин гэж одоо хамгийн ертөнцид төвчтэй юм том тэнгэрүүд. За тэгээ бамбууда гэдэг бол тагцрунва гэж бас нэгэн одоо том тийм тэнгэрийн нэр байна. Тэгэхээр эдгээр бол лаян одоо буюу хамгийн одоо мундаг тэнгэрүүд. За ийм их тэнгэрүүд хийгээд та диса динжин дүүгийн за дисан зоо динжин дүүгийн зоо гэдэг бол бас үнэр эдэштэн буюу гавуу нэрга. За тэгээ динжин гэдэг бол арауга гэдэг гавуу нэрга арауга дансрын нэрга гэх зэргүүтэй ийм одоо нэгэн одоо том тэнгэрүүдийн одоо нэг гол тэнгэр болоод за динжин дүүгийн зоо гэдэг бол дансрын нэрга буюу бас нэгэн том одоо тэнгэр. Тэгэхээр энэ бол эхний хоёр тэнгэр нь бол лаян зууг тэнгэр нарын одоо гол нөгөөх нь ламаян гэж бас нэг байгаа. Ламаян гэдэг бас нэг юм одоо бүлэг тэнгэрүүд. Тэдгэрийн гол нэр болдог. За лусын болоод
хүний одоо ертөнц биш, тэнгэрүүд, асаруудын ертөнцийн одоо гол хүчтэй тэнгэрүүд, тэдгээр нөгөөдийн одоо гол эрхмүүд ч гэсэн бүгдээр бол оройн чимэг нэг оройн чимгийнхэн эх эрднэр аль нь түүний өлмийн янхааг бол үцэглэнтэй дор үлдсэн гэж. Тэгэхээр энд юу хэлж яах вэ? Зэрэг тэр хүчтэй том ертөнцийн томоохон тэнгэрүүж гэсэн оройдо бол бас тийм нор буюу эрднийг бол оройдон зүүдэг байхан. Тэр оройн одоо эрднэр юм бурхан багшийн одоо өлмийд мөрөгж бурхан багшийн өлмийн одоо янхааг үцэглэнтэй дор үлдсэн гэж. Бурхан багшийн өлмийг энэ одоо байгаа тэрийг одоо өлмийг нь бол янхаа цэцэгтэй зөөрлөх юм бол цэцгсээр одоо бурхан багшийн өлмийд нь өргөж өлмийд нь мөрөгдөг бол тэдгээр одоо том хүчтэй ертөнцийн хүчтэй тэнгэрүүд бол өөрсдийнхөө оройд тэр нор оюу оройн одоо хэрднэрэ бол бурхан багшийн өлмийд мөрөгж бурхан багшийн өлмийг бол чимгэлж үлдсэн юм а гэж ингэж маргарч байна. За сэрүж үгээ банжид эсийг зэдвингүү дисаянжи дүндүү мэдвэсэн нямаживийн дандаа салбинд таяа дууга дэнчиг шагжаан дуу гэдэг дахиад бурхан багштан одоо лагшин зэрлэг тааллын үднээс багшиг одоо магтаж байгаа хэрэг байна. Тэгэхээр энд юу гэж хэлж байгаа нөхөр алтан гэрэл ялбалтсан цогбер сүр жавхлантай лагшинтай гэж бурхан багшийн лагшин гэдэг бол хоёр их чуулганы үр дүнд ялангуяа одоо дүрсийн лагшин бол одоо санамжийн чуг уу буйны чуулганаас одоо үрдсэн. За номын лагшин, хувилгааны лагшин дэргүүтэн бол бэлэгүний одоо чуулганы үрдэнд бий болсон юм гайхамшигтай лагшинтай. За бидний нүдэнд харагддаг дүрсийн лагшин гар нь одоо бодох юм бол алтан гэрэл ялбалтсан цогор маш их үцэглэнтэй гэж. Бурхны одоо лагшин гэдэг бол гайхамшигтай буйны үрдэнд бий болсон учраас алтан гэрэл ялбалтсан ийм одоо цог төгөлдөр гайхамшигтай лагшинтай юм а гэж. Дисаянжи дүндүү мэдвэсэн гэдэг нь бол өнөр эдчтний гişгийнд ч мэдлээгүй гайхамшигтай зарлигтай гэж. Тэгэхээр дисан одоо дуу одоо тэнгэрийн ай гişэ гэдэг бол гайхамшигтай байдаг. Түүнд ч одоо байхгүй тийм их одоо гайхамшигтай бол зарлигтай юм а гэж одоо бидний чихэн сонсогдох зарлигаар нь одоо энгийн одоо төвшнл тийм сайхан гайхамшигтай зарлигтай дуу хоолойтой юм а гэсэн байна. За тэгээд мянган одоо нарны гэрлээс ч илүү томгол тодорхой таалтай гэж. Бурхан багшийн таал уу юу сэтгэл нь бол ямар байдаг вэ гэхтэйгээ зэрэг маш их тодорхой. Бурхан багшийн одоо сэтгэл таалд нь бол бүхий л одоо эдэмсийн мөн чанар оршихуй эдгээр бүхэн бол маш их тодорхой бол харагдаж байгаа ийм таалтай юм а гэж. За ингээд лагшин зарлиг таалтынхын нүднээс нэгсэн доо би хэл сэтгэл энгийн үгээр бол энэ талаас нь бол магтаад таяа дөвийн дэнчиг шогжаан дог гэж хязгаарлашгүй олон амтны дэ сартвахын дэ шагжаан өх гэж. Тэгэхээр хязгаарлашгүй олон амтны тэдгээр бүгдийг бол татгчийн дэд гэж сартвахын дэ тэр бүгдийг бол зөв зам мөрдөн гэгэрлийн зам мөрдөн одоо хөтлөдөг ийм мэрэгэн сартвах луга айл шагжаан дог гэдэг шагжаа гэдэг бол бурхан багшийн мэндэлсэн тэр одоо хааны овг тэр овгийн бол одоо ганжир мэд тэдгэрийн одоо алтан тийм оройд одоо дууны оройд бол алтан ганжир залдагтай айлхын тэр овгийн бол одоо хамгийн дэд ах болсон ийм хүн юм а гэж ингэж бурхан багшиг бол магтж байна. За тэгээд дараагийн шатнд давгийн хаалаа шарвээ саагар нам чүдэр бууна юнсуу салбашин дадвийн ичсүр чожи юндэнжи сүгнэн мад салбар авгадна даасар богийн чүжи шөнөш лавгэсэр мөн нянган ойсүсэн зээжиг ижин чадвар өнчгтэй юнсуу дотлон төвжиж анч дун гэж. За тэгэхээр юу гэж хэлж яах вэ гэдэг маш их том тунгаамал окторгууд ургасан од гариг нугууд нагууд далайн одоо гол дор төв дор огоод тодорхойчлон гэж. Тэгэхээр сэтгэлийн сүжигийн сэтгэлийн далай таны эрдмийн дүрс хольцол өгөө тодорхой маш их байгуул бас гэж. Тэгэхээр бид өөрсдийнхөө сэтгэлийг бол одоо сүзгийг бол далай мэт ингэж одоо бодоод далай дотор тунал сайхан окторгууд ургасан наран сарны нугууд ус далайн дээр гол төвд маш их тодорхой ургагдчихлан гэж. Окторгууд одоо байгаа нар сар тэдгээр бол маш их сайхан тодорхой тунгал окторгууд мандсан тэдгээр. Сайхан нуранд од мөчтийн одоо харагддагтай адилхан хүний сэтгэлийн тэр сүсэг бишрэл хэрэггүй сайхан сэтгэл
болвол тэр бурхан багшийн одоо эрдэм бүхэн болвол тусаж ургадаг юм аа. Тэгэхээр тонголог зүйл тодорхой буухаас биш, болонгартай, хэртэй, хямралтай, давлгаатай ийм одоо нууранд бол аливаа зүйлс сайхан тодорхой харагдахгүй. Түндэ адилхан юм гэж. За дүрсэн нагууд холилд өгөө маш их тодорхой байгуулаад байгуулбаас гэж тэг өөрийнхөө одоо сэтгэлдээ бид ингээд сэтгэлдээ бодоод бурхан багшийн одоо лагшин зарлиг тааллыг ингээд сайхан одоо бодож бяслах юм бол тэр бүхэн бол миний сэтгэл хэр доктортой байна, хэр одоо тунгалаг сайхан байна, түүнд бол бүгдээр маш их тодорхой ургадагч одоо мэт ингэж одоо бид нэ бяслахын бодвоос гэж сүгнэн мада салбар ургад дансар богийн чүжээ шаниуш сарны гэрэл тусан залуу цэцгчлэн гарын хуруугаан гэж мотор ногуудам зүрхнийхээ туршаа бол ингээд хумсан гэж ингэж хэлж байна. Тэгэхээр бурхан багшин одоо дүрслэн одоо бяслагал энэ төр болоос юм зүйл бодно л да. Тэгэхээр сарны гэрэл тусан залуу цэцгчлэн гэж сарны гэрэл тусан сайхан цэцэг бол одоо ингээд дэлбэгийн сайхан нээгээд маш их гоё үзэглэнтэй харагдав. Түүнтэйгөө адил бурхан багш бол зүрхэн тушаагаан өөрийнхөө моторынхаа бол зүрхэн тушаагаан хумсан гэж одоо залбирсан байх уу ингээд чагжаа хийсэн тийм ээ. Ийм хэлбэртэй одоо байгуулад нэгэн үзүр сэтгэлээр таны лагшин дор элтэд зүйлүүд өчүүхэн төдий магтахыг дор нэгүүлсэнгүү таавар таалан сорхоо гэж. Ингээд бид нэр өөрийнхөө бурхан багш хэрхэн залбирсан адил бид ч гэсэн өөрийнхөө зүрхэн тушаагаа бол гараа хумаад зүрхэн тушаагаан хумж нэгэн үзүр сэтгэлээр таны лагшин дор элтэд зүйлүүд гэж. Ингээд өөрийнхөө сэтгэлээр маш их одоо тогтвортой нэгэн үзүрт болгоод ингээд бурхан багшийн одоо лагшин дор бол элтэд зүглээ залбираад өчүүхэн төдий магт бас бурхан багштай одоо магтаал төдийг бол өчүүхэн төдийг өргөё та байр бол таална сорхоо гэж богдлом одоо ном альдах үедээ ингэж альцсан байна. Тэгэд бяцлал хийгээд бурхан багш үнээр одоо сэтгэлд нь сайхан өөрийн сэтгэл дотор ургадаг бид өмнө хичээлдээ яж гэсэн ярьж байсан шүү дээ. Аливаа зүйлийг бол хүн дахин бодоод сэтгэл маш сайхан тогтун ингээд бяцлал хийгээд байх үеэр бол тэр зүйл бол өөрийн одоо нүдэн сэтгэл дотор бол тодорхой сайхан ургаж гарч ирдэг юм а гэж салан тавлна гэж тийм байдаг а гэж ингэж ярьсан. За түүнтэй адилхан хэлж байна. Гармаа цогжийн халаа даваа шинж асраа бавуу намжисгүн хор болон жүйийн тогмор жүжигшин дайжин хоржийн цогжийн дүндүү дар гэж. За ингээд оддын чуулган бэр бол охторгууд сарчлан баатар бодсотоо нугууд төр бүхнээс хүрээлдэг гэж. Тэр охторгуу сайхан царан мандаад түүний тойроод оддын чуулган хүрээлсэн байдагтай адилхан бурхан багш бол тэр бодсотоо бодсотын хүүд бурхтуу тэдгээр бүхэн бол бурхан багш ингээд тойрон хүрээлэн байгаагаар одоо цогшин буюу чуулганы орныг бодох бясалгал бол чухал зүйл байдаг. Бид урд нь бас хэлж хэлсэн бурхан багшийн одоо чуулганыг бясалгадаг, богд зунхын одоо чуулганыг бясалгадаг, тэдгэрийн зүрхэнд өөрийн багшаа бодоод ингээд чуулганы орн буюу тэр олон бурхад бодсотоо нугуудыг өөрөө өөрсдийнх нь одоо байх ёстой юм байрлалд бясалгадаг а гэж. Тэгэхээр энэнийг бол хэлж байна. Тэгээд докторгоо сайхан саран ургаа түүний тойрууд бодсотоо баатар нугууд хүрээлсэнтэй адилхан юм а ингэж хүрээлсэнтэй адилхан харагдаж байна гэж. Тэгээд үхрийн сүргийн манлайд бол сүргийн манлай тэг үнчлэн дайсна даргасан хор нөхөр сэлтийн чуулган нугуудыг бол өмнө нь жигдэлсэн гэж. Тэгээд бурханы багшин одоо чуулганыг одоо бясалгадаг хүмүүс бол мэдчихээ. Тэр олон дайжин бав шарвааг нарийн бол өмнө нь бол чуулганы орныг өмнө жигдэлсэн гэж бурхан багш гол төвдөнд заларсан. Ингээд баруун зүүн хоёр талаар нь болоод тойроод ингээд бодсотоо арахад дайжин баа нар бол чуулганы орныг байгуулад ингээд сайхан жигдлэн цуусан байдгаа гэж. За энэ бяцлал төхөрхөн ургахчлан хэлж байна л да. За охторгуй энэ бүхний дүүргэсэн гэрлээ мянган торвар огоо жигдэлсэн лагшинтай гэж. За дахин одоо багшийн бурхан багшийн лагшинт одоо магтж байна. Тэгэхээр ингээд олон бодис одоо баатар нагуудын өмнө бол од сар оддын дотор сар заларч байгаа мэт залраад доторгон юм бүрний дөрөвсөн гэрлийн одоо мянган тороор жигдэлсэн лагшинтай гэдэг. Тэдгэрийн дотор бурхан багш заларсан. За гэр лагшингаас нь гэрэл цацраад ингээд огторгон ингээр бол төгсөн гэж. За бурхан багшийн бүтээгээд зурган дээр бол бид мэд хардаг заларсан тэргүүнийхэн тойрсон ингээд гэрэл даа гарчсан байгаа. Хаал амна чомперлдэм амбиж албаа шиндүүдийн шиншиг. Тэгээ окторгуун мөрөөр бол ирээд хувилгааны олноор галууны хаанчлан
тэр нисэн заларсан гэж тэгэхээр ангар галуу тэргүүтэй цуваад ингээд ил шарыг тояруулаад ингээд залардаг луга айдлахын октургун мөрөөр бурхан багш одоо 90 хувилганыг үзүүлэн галууны хаанчл нисэн заларсан гэж. За энэ хэсэгт бол бас ингээд шад шадаар авах юм бол бурхан багштан лагшин зэрлэг тааллын үднээс магтж байгаа нэг хэсэг. За саяын одоо өнгөрсөн шад бол болоод ингээд өргөжилж байгаа хэсэг нь бол өднөр үйлсчийнхэн талаас магтж байгаа. Перинлежийн одоо үйлс зохионгийн талаас нь магтж байгаа ийм магтаал гарч байгаа юм. За дицээр энэ дүмби сам болоо юнсуусуудыг хамуу домброж чочол томоо модлоо мисрэн нижээ чингааг унаал хадвар журур гэж хэд цагаас мэдэлсэн сайн одоо үйл агаад барагдсны тэнгэр хүмүүн 100 мянга луга таны нүрийг үдсэн дарууд хэрцгий сэтгэлийн олон гмийн хүлээс хүнэ сулардаг юм а гэж. За ингээд бурхан заларахтай газагдээ энэ бурхан багштай одоо заларж байгаа бурхан багшийн одоо номонд сонсож байгаа ясталд одоо бурхан багштай одоо уулзж байгаа эдгээр гэдэг чинь бол эрт цагаас хураасан сайн үйлийн юм юм а гэж бас бурхантай уулзна гэдэг бол бурхны ном сургаал сонсно гэдэг бол одоо алдчихгүй э гэж өмнө бид хэлсэн. Тэгэхээр урд эртнээс одоо би болсон энэ сайн үйлийн үр юм а. Огоот одоо сэргэсний тэнгэр хүмүүн олон бэр гэж. Тэгээд бурхантай уулзж байгаа тэр олон тэнгэр хүмүүн хязгаарлашгүй олон 100 мянга тэдгээр бүгд бол бурхан таны өдөө нигуурыг үдсэн төдийгөр хэрцгийн муу сэтгэлийн олон гмийн хүлээс бүхэн сулардаг юм а гэж бурхан багшиг одоо нигуурыг харсан төдийгөр номыг сонсон төдийгөр өөрийн одоо муу сэтгэлийн хүлээс болж байгаа өөрөө миний хэрэм барих сэтгэл за биед барих сэтгэл уур шунал тэргүүтэн энэ сэтгэлийн муу үйлс бүхэн бол олон гмийн хүлээс бүхэн бол өөрөө одоо энэ сулардаг юм а гэж бурханы дээр буйны үрээр нэг лагшныг харсан төдийгөр сэтгэлийн муу хүлээс бүхэн бол аяндан одоо сулрах сойдор болдог юм а гэж ийм одоо гайхамшигтай байдаг а. Бавуу жижи жанчу шиндэндүү чинзээ бүнгийн эсрүү давгууд малуу сэлжээс номбор задваны давгил өндөн нэвэ бэр нэг шин. За ингээд энэ хэсэгт бол бурхан багшийн бол одоо нүви яндан буюу хүч чадлынхын талаас багтж аим гэсэн гарч байна. Баатар табер бодмодны дэргэд болгоол энэрхүүгийн өмгөөр эцрүү дагуун тэрсүүдийн аймаг нагуудыг хоцрол өгөө сүрээр дарам зохиосон гэнэ хүч салхинд луга ойрцсон хар уулчлан юм а гэж. Бурхан багш боднодны дарааг эгэрлэг олсон гэж хэлдэг. Жанжуужин шим тэдгээр тэгэхээр баатар тавар гэж. За дайсныг дарсан. Тэгэхээр дайсныг дарна гэдэг бол муу сэтгэлд бол хамгийн гахтар хүчтэй дайсан. Тэдгээр бүгдийг дарсан баатар тавар бодмодны дор тэгтхэн бүгдийг бол танин мэдсэн тэр их одоо эрдэм ухаанаар мөн зева гэдэг бол амтан бүгдийн энэ нэг үүсэн тэр нэгүүлсэнгүй сэтгэлийн өмөг байр гэж тэр их хүчээр тэрсүүдийн аймаг нуудыг хоцроол өгөө дарам зохиосон нууд бол одоо сумаар харуулж байгаа сэтгэл рүү нь бол одоо айхтар давталж байгаа ийм байдлыг бол дүрсээр харуулсан байдаг шүү дээ. За тэдгээр бүгдийг бол сүрээр дарам зохиосон бурхан багшны чимбийн одоо болгоолын одоо эрдэм мэдлийн хүчээр бол дарсан нэр нэгүүлсэн хүчээр бол тэдгээр шумнасын аймгийг хоцроол өгөө дарам зохиосон энэ нь одоо дүрслэх юм бол хүчтэй салхилуугаар ойрцсон хар уулчлан юм а гэж. Тэнгэрд одоо сайн ажиглах юм бол хүчтэй салхи гарахтайгаа зэрэг үйл бол ингээд задраад бужигнаад хоторгууд одоо тарж байгаа харагдаж шүү дээ. Түүнтэй адилхан бурхан багшийн одоо тэр болгоол нэг үсэн одоо хүч гэдэг бол хар үлээ задлах луга айл тэр муу сэтгэлийн одоо төрсүүдийн аймагуудыг бол хоцроол өгөө бол сарнайдаг та адилхан юм аа. Даацэн гоч масан бор анаж үс живүүд малю панзэж үлжил чадлаас шамбал суин ши сум мис хөө хуйг тэр үл барин өөрөн юмгт ганцаараа тэдгэр төрсүүд нагуудыг хоцроол өгөө дийлэн зохиолсон байлдааны үл таниас бусд хэн бэр мэдэх вэ гэж ингээд харж байна. Тэгэхээр ямар ч одоо мис хоо хоёг элдвүүд элд чад ийм зүйлийг бол охид барихгүйгээр зөвхөн дан ганц өөр ямагтаар бол тэр олон одоо бүмэн тэрсүүд нагуудыг хоцроол өгөө дийлэн зохиосон ийм одоо байлдааны үйл гэдэг танаас өөр хэн бэр үнийг бол хэн зохиож чадах вэ гэж. Тэгэхээр гав ганцаараа ямар ч хоо хоёг мисгүйгээр зөвхөн одоо энэр нэг үсгүй сэтгэлийн хүч бүгдийг танин мэдсэн гүн ухааны хүчээр бол тэр дэрсүүдийн муу олон одоо аймагдуудыг бол хоцроол өгөө дарж байгаа дайн гэж бодох юм бол энэ мэт сэтгэлийн одоо гайхамшигтай гэрэл төрсэн дайныг таниас хэн бэр хийж чадах вэ гэж.